нээлттэй сонсгол нэхээд тэгээд бас олон жилийн гомдлын асуудлыг яриад мэдээж хэрэг нэр дэвшиж бол бас өөрийн зүгээс ч бас реакц үзүүлсэн баг. Би зөв хоёр үгийг засварлаж буцааж авахгүй бол энэ гадна талдаа маш буруу ойлголт үүдэв. Монгол улс хойд солонгостой зэвсгийн наймаа хийсэн юм шиг ийм ойлголт үүдчлээ. Ийм байхгүй. Жанш тавийн даргаас их хурл дээр томдж явахт нь асуучих ийм байхгүй гэж нэг дугаар хэлсэн. Ер нь бол тийм орлого бол байсан. Хэдэн Монгол улсын иргэд, Орос улсын иргэд, Орос холбооны улсын иргэдтэй нийлээд Монголын одоо альва зэвсэг хэрэгжүүлж байсан ахлагдсан хууч материал бол зөвхөн буцааж Орос холбооны улсад борлуулагдана. Тэгээ 300 сая долларын гэрээ хийгээд Орос руу одоо буцааж авч байгаа гэсэн ийм гэрээ хийгээд энэ намайг сайд болох тэр дамжиж ирсэн асуудал. Тэгээ яг намайг байх үедгээд сайдын зөвлөөр ороод үнэхээр энэ хэрэггүй материалыг Орос холбооны улсад буцаага зарья. Орос холбооны улсын Батлан хааны албаас зөвшөөрөл ирүүлгээд. Ингээ ийм л юм бас. Тэгсэн дараа нүүгээс танахаас Оросоор дамжуулаад одоо хойд солонгос руу ийм материал зарах одоо орлого явж байна гэдэг мэдээлэл ирсэн. Дараа нь хойд солонгосын элчингийнхэн ч гэсэн жуулзаад үнэхээр манайх одоо ингээд тодорхой төлбөр хийгээд ингээд танахаас материал авах гэсэн. Бид нар ийм байхгүй гэд хуулийн байгуулалт шилжүүлээд тэр хүмүүс нь бол үндсэндээ бол холбоотой хариуцлагатай хүлээсэн. Тэгэд бол энэ дээр нэгд бол зарсан ийм үйл явдал болсон юм шиг буруу мэдээлэл хүнд ойлгогдож байна. Хойд 300 сая доллар би авцсан юм шиг. Энэ бол Батлан юм аваад буцаагаад бүрэн төлсөн. А гуравт нь болохоор надаас болоод хойд солонгос хүн цаазуулсан юм шиг энэч гэсэн хүн одоо тодорхой шийдвэрлээсэн юм шиг юм буруу ойлголт өгчээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлаар бол мэдээж хэрэг би албаосоо шүүхэд хандаад бүх энэ үнэн мөнүүд бол гарна. А гэтээ бол энэ хилцүүлгүүд явсад энэ хэрэг тухай үедээ шалгалтаар явж чад үнэхээр чи залингийн хэрэг байхгүй. Яах гэж нуудаг юм бэ? Яах гэж хаалтаа байдаг юм бэ гэж асуудлыг би тавьдаг байсан. Энэ одоо нээлттэй нэг шийдэл явах ёстой ш. Залин л юм бол бүр нэг айхтар одоо цаана нуусын нуусад гарчааг бол үнэхээр хойд солонгост тэгээд зэр зөвчтэй холбоотой гэж ингээл асуудлууд бол яригцэл байхад. Гэхдээ өнөөдөр ингээд нэгэнт одоо нийт зөвч өөрө одоо илэр тухай ууд болоод өнгөрсөн асуудлыг ингээд одоо буруу өнцгөөс нь буруу ойлголт төрүүлэхэд тавьчиж байгаа учраас энийг бол одоо бол ямар бид энэ шүүх уралдаан биш. Энд бол гэхдээ бол би бодтоо бас л болсон одоо тэр үйл явцыг тухайн үед ажил хариуцж байгаа хүний хувьд үнэхээр энэ босоо үйл явдлын талаар нь тодорхой мэдээлэлүүд өгч хэн зүйтэй байна. Ингэж ч өнөөдөр бид нар гадна талдаа зөв ойлголтоо өгөхгүй бол Монгол улс аяг бол нүби хоринд орно шүү. Солонгос улсад бол одоо тэр бол Оросын байгууллагаас мөнгө аваад Оросын байгуул бусаж өгсөн шүү. Бас ингээд буруу ойлголт үүсгэх гээд байна. Ямар нэгэн одоо энд хойд солонгосын асуудал огт байхгүй. За тэрийгэд одож хойд солонгосын асуудал энд байхгүй шүү. Манайхаас бол хүн цаазуусан асуудал байхгүй шүү. Энийг л ойлгочоор гэж байна.